Бианха Монголынхаа одоо түүхэн уламжлалтай кино зохиолууд биччихээд би зохиол биччихлээ гэж бодоод Холливуд руу нүгэл очихгүй юу? Оцсон чи юу вэ? Нөгөө кино зохиол гэдгийг чинь зөвхөн 5% үеиг л битсэн байгаа юм. Тэр үйл явдлаа яг Холливуд таарсан зохиол болоход 95% болд юм. Тэрийг дундаж нэг Америк хүн 10-аас дээш жил 7-8 зохиол бичснийхаа дараа сурдаг. Тим аймаг нарийн эрдэм бид юм байна. Азар би очихныхаа дараахан дэрийг мэдсэн. Яг та гадаа цонгээд би өөртөө чөлөөгээд байна. 15 жил суралцлаа. Өөрийнхөө хөгжүүлсэн зохиолуудыг яг дэлхийн хэмжээнд танилцуулах хэмжээнд хүргэлээ. Гээд нөгөөхөө Монголд хийх болоход манай монголчууд нөгөө Холливуудын хэмжээнд ажиллаж чадахгүй юу? Ийм асуудал гарч ирээд. Тэгээд яг би миний дөрөв дэх сургалт байна. Одоо Монголын янз бүрийн төвшний хүмүүстэй одоо decision maker буюу шийдвэр гаргагчид болон одоо кинонд ажилладаг янз бүрийн төвшний хүмүүст дээд сургуулийн багш нарт энэ төрлийг зааж ирсэн. Одоо бол би яг кино зохиолыг сонирхож байгаа тэрийг бичгийг хүсэж байгаа хүмүүс 40 цаг хичээл зааж. Тэгээд энд ирсэн. Тэндээс бол яг манай Монголын хамгийн том проблем киноны хөгжлийн проблем бол зохиол гэдэгтэй бол аюулсаа ойлгож байгаа. Тэрийг ойлгож байгаа хүмүүс залуучууд бол хичээл зааж. Ямандаа манай Монголд одоо киноны хууль гарсан том том продакшнууд орж ирнэ. Бид нар өөрсдийнхөө продакшнууд дэлхийд гаргахаар юм байна. Тэр үед бид нар дэлхийтэй харьцаад дэлхийн хэмжээнд ажиллах мэрэгчлүүд хэрэгтэй. Тэрийг бэлд хэрэгтэй байна. Би яг өөрийгөө тэгж боддог. Одоо Холливуудын кино сет дээр ажилласан анхны Монгол продюсер. Тэгэхээр Лос Анжелес хотоолыг харахгүй бас кино урлагийн төв зэрэг шүү дээ. Тэгэхээр Америк нэгдсэн улсын бас кино урлагийн салбарыг харах юм бол тасралтгүй одоо өсөх бас хандлага ажиглаж байна. За 27 гэхэд жил дунджаар одоо 8 гаруй хувиар өсөх юм тооцоогч гисэн гаргасан байсан. Тэгэхээр ер нь энэ том зах зээлд одоо ажиллаж үдсэн туршлагатай хүний хувьд ерөөдөө яг энэ зах зээл бид яг юунаас нь суралцах хэвтэй юм. Манай Монгол улсын дотоодын одоо кино салбарын одоо хөгжил яг одоо хэр төвшөнд явж байна таний одоо бодлоо. Би юу гэж харж байгаа юм. Манай зах зээл ковидын өмнө бол 3.5 сая доллар. Бага зах зээл байна. Маш жоохон зах зээл. Гэтэл дэлхийн зах зээл болохоор 267 биллион миллиард доллар нодлын жил. Энэ жил 283 баха. Тийм том зах зээл. Тэгэхээр тэрийг 3.5 сая доллартай харьцуул. Тэгэхээр бид нар энэ жоохон зах зээл жил дунджаар 60 кино гарч байгаа гэж. Тэгээ бид нар эцсэтэ толцсон байхгүй энэ зах зээл дээр. Энээс илүү цаашаа хөгжихгүй бол би энэ дараа нэг тамийн тоогоо даа байгаа байхгүй. Одоо бидний дараагийн гарцвал энэ 283 сая миллиард доллараас авах хэрэгтэй. Болийн 1 миллиард явах болоо тий. Хаг сайд 3.5 шүү дээ. Ийм том зах зээлээр бид нар яаж харах юм? Хүү хамтлагтай ажиллах. Манай хүү хамтлаг яасан гэхээр Монгол контентыг барууны аргаар хөрвж яахгүй дэлхийн аргаар. Тэгээд ажилтнаа явж. Урд нь манад хөнгөн хөгжин хөлөн мөхөр хүчгэхгүй гэдэг байсан шүү дээ. Яагаад гэвэл барууны юмыг монголоор тоогдоо хүчгэхгүй байхгүй. Энэ жижигхэн зах зээл. Тама яг айлхан тэгж өгч. Яа тэгэхээр бид нэр Монгол контентоо дэлхийн аргаар хүргэх. Тэгэхээр Холливуудыг сурцгах суурь ямар ч арга байхгүй. Фестивалудаас бид нар олон жил явж шít. Тэгвэл Америкд юу гэж үсэхэр зарагдахгүй бол урлаг биш гэж үздэг. Холливуд ялангуяа. Европод урлаг first эхлээд дараа нь бизнес. Холливуд эсрэгээр бизнес эхлээд урлаг хоёрт. Тэгтээ урлагыгаа хаяхгүй яа гэвэл гоё урлаг л зарагддаг байхгүй. Тэгэхээр сайн зорхонд бол бид нар сайн урлаг хийдэг. Энэ аягүй сайн хэдэн зуун мянган киноор туршигдсан аргууд байна. Тэрийг бид хэрэглэх хэрэгтэй. Солонгосын кино яагаад хөгжиж байгаа? Цэвэр Холливуудын тэр аргууд хэрэгсэн байна. Алтан дэлхий дээр шин юм гэж байдаг тийм ээ. Тэд нар яг тэрийг авсан. Бүх аргуудыг аваад өөрсдийнхөө контентын дээр оруулаад дэлхийн аргаар засаж байгаа байна. Ингээд солонгосын би бол шууд солонгосын аргыг бид нар өөрсднийхөө нөхцөл авч хэрэгжүүлэх ёстой гэж байна. За яг жишээлбэл бас бүгд найрамд бас Солонгос ус хятад гэх томоохон эдийн засгийн ус орнуудын хувьд бас кино урлагийн салбар нэлээд сайн хөгжсөн. За энэ утгаараа бас Америк нэгдсэн улсад ч юм уу очиод уран бүтээлээ хийх юм боломж бүрдэж байна шүү дээ. Тэгэхээр манай Монгол улсын хувьд яг манай Монгол улсад ирээд бас уран бүтээлээ хийх кино багийнхныг одоо нэмэгдүүлэх ч юм уу. Энэ чиглэл дээр бас яг юу дутагдаж байгаа шүү. Одоо манай Discovery Channel, National Geographic, Travel Channel, History Channel тэдний их их үг би авчирсан. Тэнд Жюли Робертсыг ирэхэд би юугаар хэлмэрчсэн ажиллажсэн.
би гадны продакшнуд авсарч ирсэн. Яагаад Монголд одоо Холливуудын хэмжээний кино хийгдэхгүй байна гэхээр манай дэд бүтц байхгүй. Би одоо энэ сургалтын дээрээ зүгээр хамгийн жижигхэн Холливуудын 20 сая долларын өртөгтэй продакшн ямар байдгийг үзүүлж. Манад бараг их тоног төрөх шиг байхгүй. Гэхдээ азар тоног технологийн хөгжлөөр кино их тийм их мөнгө хэрэггүй болсон. Тэгэхээр бидний шаас бол байгаа. Тэгэхээр бид хэрв нөгөө яа юм яач хийхээ гэдэг сайн хийж чаддаг мэрэгчлэлтнүүдээ дээд бүтцтэйгээ бий болгочих юм бол бид дэлхийн том продакшнуудыг авч ирэх боломжтой болсон. Азар Монгол киноны хууль гарсан. Бид нар бас Холливуудын монголчууд гэдэг тэр киноны хууль өөртөөгөө хувь нэмэр саналаа явуулсан л да. Азар бидний хүсчээсээ илүү сайн хөнгөлт үзүүлдэг хууль гарсан. Тэр бол манад бол хууль ирэх зүүн хувь те бүх юм бэлэн байна. Одоо төр маань жоохон мөнгө гаргаад жоохон дэмжил солонгосын кино. Солонгосын ихлэ төрөнд дэмжсэн ашигтайг нь харангууд компаниуд нь орж ирээд манад бол тийм хэмжээний одоо сайн прожектнуудад хөрөнгө оруулах бол бизнесуд байгаа гэж би ойлгож байгаа. А энийг ашигтай ажилт юм а гэдэг харуулж чадах киночны үүрэг багхгүй. Гэхдээ киноч дангараж чадахгүй төрийн нэмэлт хэрэгтэй. Тийм учраас төр энийг ихэж мөнгө гаргаад хүчээ авсан цагт төрийн хэрэггүй бид нар өөрсдөө бизнес болгоо авчих. За тэгвэл бас бага болохсон Монгол хаан жүжигэд олон бас уран бүтээлүүд дотоодын уран бүтээлүүд бол амжилттай бас олон улсын зах зээл дээр гарч ирсэн л да. Тэгэхээр салбарынхантай бас ярилцаж байх үед ерөөхдөө энэ уран бүтээлчдийн маань чадвар бол хангалттай сайн байгаа. За гэхдээ ерөөхдөө төлөвлөлт бэлтгэлгүй байх зэрэг одоо ийм асуудлууд бас олон улсад гарах боломжийг нас хааж ийн гэжсэн л да. Таны хувьд? Айгу зөв гой асуулт байна. Ямиг Америкууд ч юм уу ер нь дэлхийд төлөхдөө маш нарийн төлөлд. Манай тэр байдгүй. Би энд Монгол продакшн би өөрөө баринткор хийж үзсэн л тийм. Нэг дүүтгээ. Тэгээд тэрийг хийхэд би Монгол crew анх удаа амьдралдаа хөсөлж аваад кино хийж үзсэн. Тэгээд тэдний аль ч арга урдыг харж. За дараа нь би сая энэ манай нөгөө Амрагийн одоо Монгол нийлдээ утахгүй хийх бах тийм. Номын Тэнгэрийн доор гэдэг киноны туслах найруулагч нь Япон хүн байсан. Зурлаш нь Австрал, пост продакшн Япон, Францад хийгдсэн. Тэндээс юу харж байгаа юм хэрэг манад нөгөө хэдийгээ бүх юм байлаач гэсэн яг болсон учраас манай одоо дэлхийн хэмжээний прод бол арай хүрээгүй. Энэ суралц хэрэгтэй. Дээр нь дид бүсттэй. Тэ. Энэ хоёрыг бий болчих юм бол мөнгө нь бол бид нар гоё юм уу тийм. Монгол контент нь баг. Дэлхийд хүрэх аргаа бид нар сураад тэр маягаараа сайн төлөвлөөд сайн зураг аваад сайн продакшн хийгээд тэгэд явах юм бол бид тэр авах бүх боломж нь байна. Яагад бол манай Монголын одоо үйл явдлын юм story контент биш үү тийм дэлхий хааж байгаа. Энэгээрээ бид нар бол хууч амжаагүй алтны урлаг гэсэн. Одоо чийлвэл бас Монгол киноны хувьд яг ямар сэдвэрээс олон улсад гарах боломжууд байна вэ? Жишээлх юм бол олон хүмүүс бас яг ондоошох хэрэгтэй гэж ярьдаг бол бага болгосон киноны найруулагч дээр жах үед бол ерөөдөө яг дэлхийд тулгамдж байгаа нийтлэг энэ асуулыг барьж байгаа энэ киноор бас одоо гарч ирсэн гэж бол хэлжсэн л да. Тэр киноны сэдвийн хувьд бас яг ямар багтсан юм бэ? Кино хийхдээ киноч хэн зориулж хийж байгаа тодорхойлдог байхгүй юу? Тэгээ ер нь Холливуудын кино ихэнхдээ их мөнгө олохын тулд дэлхийн global audience буюу дэлхийн үзэгчдэд зориулдаг тийм. Тэгээ дэлхийн үзэгчдэд юу үздэг юм бэ тийм? Тэгээ тэдний үзээг юу гэдэг нь original content гэдэг шүү дээ тийм. Одоо хаач байгаагүй тэр контент. Монголын контент баруун Монголоос өөр газар байхгүй шүү дээ. Тэр контентын дээрээ төшөглсөн хаач байхгүй юм ийм тэдний өөртөөх аргаар хүрнэ гэсэн хүү амтлаг. Дашка миний найз чамда баярлаа. Тэгээ би бол бас хүү амтлыг юу гэж үздэг гэхээр Монголын сэргэн мантлын түвшин гэж үздэг. Яагаад гэвэл дэлхийд гарах аргыг бид нэр тодорхойлцсон болдгийн байна амжилт нь хүрдэг гэдэг баталсан амтлаг байхгүй. Киноч яг энэгээр зөвхөн киноч биш. Ер нь өөр юу ч гэсэн тий энэ аргаар болж байна. Бидэрт хаач байхгүй тэр контент байна тэрийг өөрсдийнх нь аргаар хүргэе гэсэн. Тэгэхээр бас эцэснээс асуумаар байна. Ерөөхдөө таны цаашдын төлөвлөгөөг асуумаар байна. Ерөөхдөө сая удахгүй Америкийн нэгдсэн улс явна гэж цаашаа Канада улс руу бас ажиллахаар байгаа. Тэгэхээр яг ямар ямар том бүтээлүүд дээр бас ажиллахаар төлөвлөж байгаа бол ямар төслүүд байна? Өө яг хоёр надад хоёр том төсөл ээ. Хамсалтай байна. Студио төвшөнд 6 том студио гэдэг төвшөнд хийгдэхээр 60-90 сая доллар
магадгүй 200 300 сая доллар үрхээр ч хэмжээний. Яагаад тэгэхээр агуу түгчин агуу хийхдээсээр арга байна. Тэгэхээр тийм том төслүүдээр нөгөө даахгүй нохоо болон ураа гэдэг шиг. Тийм. А хажуугаар нь би юу болчих вэ гэхээр энэ Hollywood бол бизнес эхлээд. Бизнес учраас Монгол кино зарагдсан юм а гэдэг бид дэлхийд батлах хэрэгтэй. Монгол киногоор мөнгө хийдэг юм а гэдэг батлах хэрэгтэй. Гэтэл харамсалтай нь бүс нутгийн хэмжээнд хийгдсэн Чингис хаан кинод бүгд унцсан. Санхүүг өвд. Оскарт нэр дэвчээсэн хамгийн гайгүй хүрсэн дэр. А санхүүг бүгдээр унцсан. Тийм учраас бид нар Чингис хаан байдэ тэ. Ер нь Монгол контент үнд хүрдэг юм а гэдгийг харуулчих юм бол гадны продакшнуд гадны хөрөнгөөрөө өөрснөө ороод ир. Миний зорилго бол энэ. Монгол контентуудаа жижиг киноноос хамаагүй бүгдээрээ Монголынхаа зах зээл рүү харин дэлхийн зах зээл рүү ороод дэлхийгөө бүр болио. Үгдээ бүс нутгийн зах зээл рүү ороод за гарсан зардалгаас 2-3 дахин мөнгө хийгээд эхлэхээр манай бизнесмэнүүд өөрснөө ороод ирнэ. Тэгээ манай зах зээл хөгжинэ. Тийм юмны эхлэлийг тавих тэрийг улам цааш нь хөгжүүлэх тийм л өстөө. За маш их баярлалаа танд цааш тийхэн ажилд амжилт хүсье. Баярлалаа, урьсан таа.